Century 21 5 хүнд Түмэн амгалан цогцлбор хороолын төслөөн танилцуулж байна. Түмэн амгалан цогцлбор хороолол захиалга авч эхэллээ. Баянзүрх дүүргийн 12 дугаар хороо Жанжин клубын автобусны буудлын зүүн талд Япон Монголын хамтарсан эмнэлгийн чанга хурд байралтай Түмэн амгалан хороолол. Барилгын давуу тал бүх айлын цонх үзэгдэхэрчин сайтай. Улсын сургууль цэцэрлэг хороо өрхийн эмнэлэг автобусны буудалтай ойр байрлалтай. Хотхон дотроо худалдаа үйлчилгээний төвүүд болон сургалт хөгжлийн төвүүд төлөвлөгдсөн. Өрөөний зохион байгуулалт сайтай, хоёр өрөө дамнасан урт цэлгэр тагттай. Бидэнтэй холбогдох утас 9016 13 13 9017 13 13.